Аялал тойрог нэвтрүүлэг шөнийн Стамбулаар ингээд сайхан танилцаа явж байна. Байгаль дээр одоо энэ хотын өвд төрх бол одоо үнэхээр сайхан харагдаж байна. За бид нар өште яг нэг Босфорын хоолойны алдартай гүүрэн дээр энэ Стамбулын төрх юм бас нэлээд алдартай бол загсаа. Энэ юу вэ гэхээр өште одоо хорхон кебаб гэх юм уу да юм варта кебаб загчлаа. Би ер нь одоо Туркид зөндөөд иржсэн энэ варта кебаб ерөөсөө загч байгаагүй. Бидний энэ хажуухан талд өште энэ ард ийм завин хөөрхөөр ресторанууд байна. Аа нөгөө загсчилж байгаа усуд яасан ч олон хүмүүс загсчлаад байж идгийг ерөөсөө ууггүй. За тэгээд энэ туркуудын хувьд өште ахва амьдралын хувьд ерөнхийдөө энэ Стамбул бол ингээд шөн бол ингээд божигнчтэй байна. Одоо энэ шөнийн годамжаар зуурчид өдр яваад ерөнхийдөө нэг оройн 9 цагийн үед болохоор өдөр бол бид нар Стамбулаар явхад бас нэлээ хэцүү байсан штэ. Маш их бөгдлөөтэй байсан. Одоо оройн 9 цаг гэхдээ нэлээд ажиггүй болсон. За тэгээ манай энэ Стамбулд байдаг Монголын бизнес эрхэлж байгаа хүмүүс юм бас төлөөлөл болгоод бас ганц хоёр найз нартайгаа дүүнэртэйгаа сайхан уулзаа сууж байна. Стамбулд ажиллаж байгаа монголчуудыг 3-5 мянган хүн байгаа гэж бол ярьдаг. А яг альбан босаар бол ерөнхийдөө өнгөрсөн жилийн судалгаагаар бол 8 мянган хүн бол одоо энд бол цугулж ирсэн гэсэн юм тооцоо ярьж байна. Стамбул бол одоо ярихад бол маш олон сонин гайхамшигтай зүйлүүд байдаг. За ялангуяа турк таарад уулзахаараа хятад гэж бодд юм уу одоо ингээд China, Nihao гэдэгээр ярих юм. Тэгээ бид нар Монгол гэж ярихаар царайных нь байдал одоо хандж байгаа хандлага бол шал өөр болоод оо бид нар ч бас ахан дүүс штэ гэж ирээ сүуд болох юм. Ер нь өөхийдөө бол сайхан хилэмсэг усуд байж байна. Сайхан урж байна уу? Сайхан урж байна. За сайн үж өрөөт. Би 8000 монгол хүн байдгаа бүр гайхаа сууж штэ. Манай энэ монголчууд маань ямар ажил хийж байгаа нөхөр штэ. Энд карго ажилуулж байна, монгол ресторан байна. За лайв бас хийдэг юм байна штэ. Ингээд янз янзын палаж, биеийн тайврын цамц, төвбөл, гутал. Ерөөсөө маш их юм хийж байна. Нөгөө ковид үед чинь ингээд хятад хаагдсан. Туркууд бизнесээ бодоод их ухаалаг бодлого баримтласны өвчнд монголчууд бол турк руу нэлээд шахсан. За манай Мяат компани дөрөлт бүтэнсээ өдр гэж онгоц ер нь дүүр явж байна нэгдүгээр. А хоёрдугаар манай монголчууд ч нөгөө Европ бараа буюу Туркийн бараанд бас нэлээ орцсон байна. Бараа бол үнэхээр Туркийн бараа чанартай ч юм байна, хямдхан ч байдığım байна. Миний хувьд л одоо нэг Тоонот Монгол Карго гэд энэ каргог ажилуулад газрын болон агарын тээврийгэ байж байна. Энэ оронд ч бас сайхан амьдарч байна уу? Сайн талтай муу талтай гэж хэллээ шүү дээ. Сайн тал нь гэвэл бас нэг одоо хуучин үйлдвэрт ажилладаг гэсэн бол лайв гэдэг зүйл гарч ирээ, тийм ээ, ковидос бол лайв гарч ирээд одоо бол хүмүүс бол бас нэг мөнгөний бас нэг проблем бас гайгүй шийдэгч гисэн бас нэг том шопинг хийхэд ороод хувц хунраа сайхан аваад өмсчдэг тиймэрхүү хөдөлгөөнд хүрсэн байгаа. За муу тал гэх юм бол ерөнхийдөө сонгуул болох код бичиг аримтгүй альбан бусаар амьдарч байгаа хүмүүсийн хувьд л бас нэг жоохон хүнд байна хаа. За тэгээд энийг нөгөө цагдаа нар барьж аваад албадан буцаах эмэрхүүл муу тал байна да. Одоо урагшаага одоо гүрж армян руу за яшаа сервер руу нэг сар болоод нэг шон тойрно гэдэг юм байна шүү дээ. Нэг $150, $200 сайхан хоёр давдаа нисээ шон тойроод ороод ирдэг. Наадмаа хаанаа хийж байна? Наадмаа н хойшоо Кятхан гэдэг нэг том дүүрэг байгаа. Монголчууд ерөнхийдөө жил болгоо хийдэг. Өхөө барилдуулаад оройн урлагийнхаа тоглолтыг арга хэмжээгээ зохиогоод өөрснөө бас нэг 3 эсрэг сагсан бөмбөг гэдэг зохион байгуулад. Дуудлага талтайгаар идэрч мэн штэ. Нөгөө манайх ч онгоцоор нөгөө ууц өхрийн өвчөө нөгөө актер хоройтой амтан. Тийм. Энэ бүгдийг л аашаага онгоцоор яачдсан мэн штэ. Хэл гээл дээр актер ягаад байхгүй л те. Чангалт шалгалч хүлэг бас гайгүй. Ер нь бол бас байлгүй л яг уу. Гэтэ ер нь харьцангуй гайгүй. Одоо монголчууд ч юм байна штэ. Хоорондоо нэгдээд групп болцсон. Тэгс. За маш мундаг одоо бүр ингээд том том мундаг нэгтүүд бас байна. Одоо манай хэн байгаа штэ. Даваа бол бас их хөөрхөн ажил хийж байгаа юм байна штэ. Тэгс ч. Монголчуудын бас янз янз асуудлуудыг ер нь бүгдийнхээ нэг юм загалмаас ицэг маягийн те. Янз янз асуудлуудтай зогсдог. За даваатайгаа даваа маань одоо ингээд ороод ирэх баха. Даваатайгаа бас сайхан ярилцъя. Өдөр эдний газар ороод байна шүү дээ. Цойвон идлээ. Дээрээс нь нөгөө гоё баншта харшвал шүү дээ. Янз янзын гоё гоё хоолой гэдэг юм байна шүү дээ. Ерөнхийдөө нөгөө манайх чинь махсуу ард түмэн. Тэгээд өөрснийхөө үндэсний хоолой идэх дуртай. Ажил төрөл ихтэй болохоор бушуухан ороод нэг идчихдик. Бас үйлчлэгээ гоётой газар саяны бидний ордог газар маань тийм. Үний өдөх боломж. Үн боломж тийм. Нэг хоол байна шүү дээ. 100 одоо төлөө. Нэг 20 мянган төгрөнд бол бас айтайхаа сайхан хол идчихлээ байл. Ер нь тэгин тийм. Туркуд ер нь амьдрал хямдхан байна. За ерөнхийдөө 2 өрөө 3 өрөө байрыг бол нэг сая төгрөгөөр төрөөсөл чинь
За зарим айлууд болохоор тэр байрныхаа хажуу өрөөнд бас хүн суулгаад бас монголчуудынхаа бас сайхан ухтаж аваад бас гой гой юм хийж штэ. За баярлалаа мэдөө. За баярлалаа. За. Би сая ингээд юугаар явж байгаа баахан олон ачаатай нэг таксиний жолоочтой бас үн мөнгөө тохироо явжсэн чинь наашрачээ монгол таксинтэй суугаачээ гэдэгсэн чинь ашир их гой юм юутай ачааны арталтай юм бондгортой нэг пиат байсан тий. Пиат ямааш. Пиаттэй тэгээд одоо бас надад сайхан өвүүлчлээд ер нь тогтсон ажил яг юу хийж байна? Ер нь үнс. Ер нь тогтсон ажил гэж одоо би бол одоо барыг чөлөө дурм бүтэлж байгаа шүү дээ. Ажил ихлээр ойр зурда зуулчин одоо 100-ны цаг болохоор зуулчиндаа явчихна. Хөтөж орчуулга хийчихэн тэгээл Стамбулд ирлээ. Машин тэр хэрэгтэй одоо байр хоол буудал за ер нь одоо янз янзын каргоноос ийм бараа авах юм байна. За энэ чнээс ийм хитэн тооны юм орж ирээ Монгол руу явуулна. Ерөөсөө ямар л асуудал гарна вэ штэ. Энэ даваа маань ер нь зохицуулт юм байна штэ. Бас монголчуудтайгаа нэг ойр байвал ямар байдаг байхгүй ийш тийш явж яхад намаг одоо ирж аваа нь Стамбулч том бүлрөө ихтэй. Тэгээд айд болохоор монголчуудтайгаа ойр бай гэдээ бас маш даваа дүүгээрээ ярилж яхад Стамбул хотынхоо төвд одоо яг монголчуудын их гоё тансаг сайхан буудал орчлоо. Сайн миний байсан буудал болохоор бас тансаг. Манай нь юужуулчин вега төрсөн бас ингээд жуулчдаг байрлуулдаг. Тэгээд тэднийхээ шугамар би сайхан аялаад ингээд аялал маань өндөрлөөд за бас монголчуудынхаа холбооны нөхцөлтэй уулзаад явжээ. А юу энэ монголчууд маань одоо тулгарч байгаа бэрхшээл одоо юу байна? Бас сайн сайхан зүйл юу байна? Ганц бэрхшээлтэй юм өөрсдөө ирээд анх зүгээр амьдрах эрхээ авахгүй яг хууль журмын дагуу амьдэрдэггүй. Тэрэн дээрээс болоод одоо айц уулт нэг хараар амьдрна гэдэг чинь бас яг цагдаа магдаа тулгаар ч юм уу хуулийн өмнө очихдоор тэр чинь бас хэцүүд явж тэр өөрсдөө хэр хууль журмынхаа дагуу яг бичигээр нь таахад уулын асуудалгүй байдаг. Би чинь нөгөө өөрөө энэ чинь Стамбулда болохоор хийж үзээгүй ажил нэг ховор. Өөрөө Монгол хоолны газар ямар ажил хийв? Монгол хоолны газар нэг 5 жил ажиллаж үзсэн өөрөө. За. Монгол цэцэрлэг бас нэг жил ажиллаж үзлээ. Өглөө ночод авчдаг ажилдаа гарахаас монголчууд ажилдаа хосон аваад орой тахаар нь хүргээд өчдөг. Карго гэдэг ажилдаа бас нэг найз нөхдөдтэйгээ холбогдож бас тэнд чинь нэг бас нэг орж үзлээ. Тэгээл бүх тал руу л ер нь орж үзлээ. Даваатай өнөөдөр хамт явсан бас их зовлонтой нөхөр байна. Яагаад ямар зовлон байна гэхээр сайн талаас нь ярьж байгаа шүү. Утас нь ерөөсөө 2 минут болоод нэг дуугарх юм. Тэгээ яалтчгүй одоо утас аваад за энэ ачааг ийшээ зохицуулъя. За энийг би яалаа гэж тэнгуут Монголоос бас ингээ залгах юм. Монголоос залгуутаа за ийм ийм хэрэгтэй байна шүү. Манай ачааруу дөрөлтийн ачааруу ийм ачаа оруулаарэ гэж. Ерөөсөө энэ үн чинь байна шүү дээ. Нэг хүн мөртлөө 10 ажил хийдэг юм байна шүү. За даваад амжилт төсөө юм байна. Баярлалаа. Сайхан амжилт. Дараа нь одоо ер нь Стамбул дээр цаашаа Европоор ахна бас нэлээд ийш тийш явна. Та хэд дээр бас ирж нэг 2-3 хоног сайхан амраад Монгол хоолоо идээд ингэ сайхан явхад бол бас надад их сайхан байна. Ер нь Улаанбаатартай байгаа юм шиг тийм яг гэртээ ирсэн юм шиг санагдлаа. Одоо манай Стамбулч араас сүүлүүд яг тийм болчиход байна. Бүх төрлийн юм байна шүү дээ. Монгол хоол нь байна, карго үйлчилгээнүүд нь байна, Монгол төвүүд нь байна. Одоо Монгол холбоонууд нь бүгдээрээ нэгдчихлээ. За тэгээд манай энэ хуваарь бизнес эрхэлж байгаа нөхдүүд байна. Карго ажиллаж байгаа Монгол төвүүд. Эдгээр чинь бас хоорондоо нийлээд бас нийгмийн арга хэмжээнд тиймэрхүү юмнууд бас зохиоч нь тусламжаа үзүүлч нь сая газруудад боллоо гэхэд манай каргонууд бүгдээрээ тэр газруудад бараа тусламжууд аваа. Ямар гоё юм бэ? Чи одоо бас манай монголчууд чинь тэр нь бид нар дандаа монголчууд ингээ хүнээс гоох биш. Тийм монголчууд ч бас чадчих. Давагийн маань хавьд ба штэ. Туркийн энэ очиж үзэгүү газар байхгүй. Энэ хамгийн гоё газар нь хаана байна? Ер нь хамгийн гоё нь одоо ер нь хэд Таравцан. Хар тэнгис яг хэрэг дагуу. Таравцаноор дамжаад Армен гүрж рүү явах. Гүрж рүү ойрхо. Ойрх юм байна тийм. За даваатайгаа нэг энэ чадвал ирэх 6 сар 7 сард ирээд хамтдаа сайхан явна. Тэгж байгаа нэг сайхан хөтөлөө. Тийм тэдний байгаль нь бол үнэхээр гоё. Одоо хагалах юм биш үү, тий? Нөгөө актер юм вартаа юу ч ороод ирлээ шүү дээ. Одоо варан кебаб хэм удаа. За өнөр бол өстой өнөхөд тансаг өнөрч байна. За эдүүдээс ага хаал эдээ да. За ерөөсөө шууд амраар нэлчээд турк корх гэж хэлчихэ тэхүү. За турк корхгоо штэ нөгөө жинхэн юутайгаа олж яад эднэ. Хорхготой төстэй. Гэхдээ нөгөө амтныхын хувьд нөгөө хорх шиг хорхны маш зөөлхөн мөртлөө
Над нэг гуляш шиг юм байна. Одоо Туркийн нөгөө алдартай орлон ногоонууд амтлагчуд оливийн тос дээр орсон. Алдартай дахнаа загсан дах. Өрөөсөн гартаа нэг талхаад барихгүй л болоод байна. Гой загсан талх 600 төгрөгөөр иддэг байсан чи одоо 1000 болчихлоо гэж тийм ээ. Бара 2 дахин өсчтэй гэж яриад лээ шүү дээ. Хасны одоо юм шиг юмны юм жоохон талдаад өгчөөд. Тэгээ бас нэг Монголтой харьцуулах юм бол хамаагүй баг. Ер нь үний хувьд бол жоохон үнэтэй юм байна. Нөгөө нэг зүгээр годамжны идэх хоолноос шүү дээ. Амтны хувьд нэх бас нэг гойд мөр нэг ялгаатай тий бүр тасархаа идэр гэдэг юм бол алга. 100 200-ийн хоолод байдаг шүү дээ. Тэр хоолноос бол нэг ялгах юм байхгүй. 1000 төлөө гэдэг чи одоо нэг 180 90 мянган төгрөний үнэтэй нэг юм хоол. Энэ оноо яг нь цоочтой зориулсан болохоор үнэ арай олоо. 5 дахин үнэтэй. Орчин намын гол нь яг ингээд фасрыгоо хоолоо яг энэ дагуу байрлалтай болохоор байрлалаас шалтгаад. Дээшээ гоё ингээд цай цараад гоё сүм хараад хоол идэхээр гоё юм шүү. Чин Galata Tower гэдэг такси юм алдартай тавар нь байгаа. Туркийн мах бол алдартай шүү тий. Юугаар алдартай гэхээр эдгээр чи нөгөө ялангуяа энэ тандир дээр хийдэг хоолууд их гоё тий. Тэгээ нөө мохо хийснэ гэдэг шүү тэ. Тэгвэл юу ачаач юм асах гэж. За бид нар дээр гоо сюрприз орж штэ. За ер нь ялгаанууд нь ямар ялгаатай байна? Энэ амх махнууд нүүр үр амтлагаар тавьдаг. Ер нь котлет төр хоол юм байна штэ. Хөвтэй. За ер нь хамгийн гоё хоол нь орол. Энэ байна дөө. Яг манайхны хувьд сонирн бодгоч энэ хоолыг нэдвэл зүгээр зүгээр үзмэн ч гоё. Үзмэн ч гоё юм байна. Винегрэч юм шиг байна шүү дээ. Хөрманжигээ салаад. Та хэдээ би бас өөрхөн бэлгтээ ирсэн. Манай шүү дээ Тейлэн гээд их гоё сайн виски байгаа. Энэ маш сайн чанартай виски. За энээсээ би та нартай сайхан дайлнаа. За бас үнэхээр хаяа хаяа бас нэг дандаа бас нэг дөмбөй идчихэд байх нь хайшаа тий. Хаяа бас нэг найз нөхдөдтэйгээ сайхан чанартай юм амсалгүй яах вэ? За. Энэ болохоор байна шүү дээ. Пинляндын Кискенкоров гээд анс цангис юм янз янзын олон ойн жимсийг одоо ургалын хандтай одоо Пинляндын орн нутгийн тийм нууц жараар хийгдсэн одоо энэ төрөл бүрийн хандтай. Ерөнхийдөө энэ бол манай бүсгүйчүүдэд их гоё тохиромжтой. 21-ийн одоо хувийн хатуулгатай их гоё юм улаан дараа сууж байгаа ч юм шиг юм. За уугийн маань одоо энэ сайхан орой сайхан нөхөртөө ууштай наачтай тасархан хандтайгаа. Стамбулд байгаа монголчуудын маань бизнес өргөлж өөдрөг ингэж дэлгэрч явахтгай гэж сайхан барьч. За ерөөл бат. За ерөөл бат. Янцтайгаа замд. Шал өрөө. Өгдөө нөгөө толгой өдр өвдөхгүй штэ. Яг нөгөө ориг юугаар ийцэн. Янцтай мэ шүү. Янцтай байгаа штэ. Янцтай. Манай ама Туркийн нөхдөл маань дандаа нэг раки уудаг нөхдөл. Надад тул тулгай тоогоо тааж штэ. Шүүхний нэг хэцүү юм нөгөө энэ чинь арил арсны нөгөө хэрэглээ байхгүй шүүхгүй болохоор дандаа нэг ийм нэг онц энэ бас их баг харагдах юм аа энэ ориг юм бас хоор харагдах юм даа штэ. Ариж байгаа ах намайг нэг тоглож нааша хэлсэн байдаг байхгүй юу? Бид нар чинь хамтдаа их ойрхон байсан штэ юу ариж байгаа ах маань. За минийд наашир Аавч юм дээр наашир гэж гиснэ. Дандаа нэг 1000 юм уу тийм үү дүүдээ нэг ганц нэг ориг юм уу гээхгүй юу? Аа. Эхтэн би нэг ерөөсөө уурлахгүй. Махаха бойноос дандаа гой гой юм амсах юм аа гүнгөтэй би. Манай баригч байгаа ах чинь пара олимпийн алтан медальтай үнштэйгээд барик нэг хөдөлгөөр харсан цагаан байгаа. Тэгээ би нэг уурлахгүй мэдээч нэг их гой нэг хэсэг болохоор хэрэгжсэн. Төвхийн ха монголчуудаа нэг сайн сайн нэг өргөөд Зай сайхан байна чи. За. За. За сайхан эрүүл мэндэл. Ажлуудлын өндөр амжилт хүсье. За эрүүл мэндэл хүсье. Олноор айлш тийм ээ. Өчөө гоё. Олон орны соёлын түгээгээр ахаа амжилт хүсье. Заавал ууц цогтж тийш муухай биш. Бас бид нар ч өнөөдөр бас нэлээд өөх тастай хаал идсэн. Бид нэг араас нь зөв зөвтэй хэрэглээгээр ингээд олуулаа нэг ганц юмний ард гарчихад бол тийм. 7 8 удаа ууна гэдэг чи нэг гүний нэг 50 60 грам л оруулаж байгаа юм чинь тий. За энэ үед ингэж л байна.